Баримтрыг үзэгчтэй цагт мэдээллийн хөтөлбөрийн нэг маргаарын дугаар эхэлж байна. Тэгэхээр өнөөдөр болсон зарим үйл явдлаас танилцан танилцуулъя. За манай улс IE95 IE98 шатхууны бүгд найрамдах хятад ард улсаас импортлоор болж байна. Чингэлтэй дүүрэх зүрх ууланд байгуулсан үнгүү фитнесийг арчилж чадахгүй гэх шалтгаанаар нураах боллоо. Гашуун сухад халдваргүй ногоон бүс болсон байна. Маргааш ихэд 100 гаруй автомашиныг урд хилээр нэвтрүүлэх болсон. За Ухаан хотод коронавирусны тохиолдол дахин бүртгэгдэж эхэллээ. Үзэгч та бүхэн өнөөдрийн цагт мэдээллийн хөтөлбөрөөр эдгээр болоод босоод мэдээний дэлгэрэнгүй лавч үзээрэй. За энэ оны 1-р сараас 3-р сарыг дуустал шатхан импортлогч аж ахуйн нэгжүүд 1 литр тутамдаа 600 төгрөгийн алдагдал хүлээсэн байгаа. Тиймээс үн нэмхээс өр харахгүй байдал төрсөн гэсэн тайлбар өгч байгаа. За тэгвэл эх сард дахин шатхууны үн нэмэгдэх магадлалтай шатхан импортлогчд хэллээ. За өнөөдөр төрийн ордонд шатхууны үнийн асуудлаар шатхан импортлогч компанийн төлөөлөл болоод за салбарынхантай хамтарсан уулзалт хийсэн юм а. Энэ одоо дэлгэсэн дээр харуулсан байж байгаа. Шатхууны үн нэмэхгүй байх засгийн газрын үүрэг чиглэлийн дагуу 6-р сарыг дуустал үн тогтвортой байсан. Хэдэн сарын турш алдагдал хүлээсэн шатхуун импортлогч 30 гаруй аж ахуй нэгж үнэ нэмэхээс өөр аргагүй байсан гэдгийг тайлбарллаа. Ирэх 9-р сард дахин нэмэгдэх төлөв байгаагч мөн хэллээ. Дэлхийн зах зээлд газрын тосны үн 3.6 дахин нэмэгдсэн. Шатхууны үн гадаад зах зээлээс шууд хамааралтай учраас дахин нэмэгдэх нь цаг хугацааны асуудал гэдгийг хэлж байна. 8 сар луугаа 9 сар луугаа бас үнийн өсөлтүүд харагдаж байгаа. Энэ өсөлтөөрөө л өсөлтөө хийгээд явна. Одоо зах зээлийн зарчим гэж ойлгож байгаа. За энэ дээр бол одоо хэрэглэгчд маань бас зөвөр ойлгох хэрэгтэй. Энэ бол зах зээлийн зарчим. За бид буух үед нь бол буугаад явдаг өсөлтөөрөө. Харин ашигт матмал газрын тосны газраас үнийн хэлбэлцлийг зохицуулж савлгаа үүсэхгүй байх тал дээр анхаарч ажиллахаа хэлсэн юм. Учир нь олборлогч орнууд оны эцэс нэг барел тосны үнийг 100 амрикт долларт хүргэхгүй гэдгээ мэдгэцээ. Үнийн өсөлт нь тодорхой хэмжээний хязгаарлалт хийхийн тулд олборлолтын хэмжээг нэмэгдүүлнэ гэдгийг хэлж байна. Хэдийгээр гадаа зах зээлийн төвшөнд үнийн өсөлт явсан ч гэсэн одоо уулархаа хүнд төлөвлөр яам болон ашигт матмал газрын тосны газрын зүгээс цаашдаа бас хэрхэх талаар бодлогодыг авч хэрэгжүүлэхээр зорж байгаа. 2-7 өдөр өмнө ОПЕК холбооны улан ОПЕК-ийн босод орнуудын онлайн хурлын дагуу өдрийн олборлолтын хэмжээгээ 400 сая баррелаар нэмэгдүүлсэн. За энэ бол юу вэ гэхлээр одоо олборлогч орнууд оны эцсэд нэг баррел тосны үнийг 100 ам долларт хүрчихгүй үнийн өсөлтийг тодорхой хэмжээнд хязгаарлалт хийхин тулд олборлолтын хэмжээг нэмэгдүүлж байгаа бодлогын хэрэгжилт. Одоогийн байгаад 75 орчим ам доллар төр байж байгаа нь маань 80 гаруй ам доллар дээр очиход бол бас өсөлт бол харцсан гайгүй болов уу гэж тогтвортой байх болов уу гэсэн ийм судалгаа тооцсон дор байж байгаа. Өнөөдрийн байдлаар манай улс шатхууны 30 хоногийн нөөцтэй байна. Орос улбаны улсын эрчим хүчний яамнаас AE95, AE98 авто бензинийг ирэх сард нийлүүлэхгүй гэж мэдгдсэн. Тиймээс энэ төрлийн бензиний хомсдол үүсэхгүй тул бүгд найрамдахтад ард улсын China Oil компанитай хэлцээр хийсэн үнийн хувьд зөрүү гарахгүй гэдгийг уулуурхай хүнд үйлдвэрийн сайд Яндан хэлсэн юм а. Орос улбаас өөрсдөө одоо экспортлогч орон боловч дотоод зах зээл дээр бас тодорхой хэмжээний ял шатхууны хангамжийн нөхцөл байдал үүссэн байж байгаа доголдол. Яг одоогийн байдлаар бол AE95-98 дээр бол тодорхой хэмжээний хориг үүсгэсэн байж байгаа. За яг одоо 92 бензин дээр бол тийм зүйл бол одоохондоо байхгүй байж байгаа. А ер нь AE95-98 бензин болохоор бол энэ нэлээд одоо үнэтэй тансаг хэрэглийн бензин одоо хэрэглээд байдаг. Энийг болохоор бол хэрэглээ нь болохоор бол ойролцоогоор сард бол 3000 орчим тооны хэрэглээ байдаг бол AE92 одоо шатхууны үн бол шатхууны хэрэглээ бол сарын бол 30 гаруй мянган тонн байдаг чи 10 гаруй дахин их гэсэн үг. Тэгэхээр энэ чиглэлээр бол одоо тодорхой арга хэмжээнд авч ажиллаж байгаа. Өнгөрсөн бием гарагт ирээний бомбд дээр 1130 тонн AE95 шатхуун иржээ. Өнөөдрийн байдлаар AE95 40 хоногийн шатхууны нөөц байгааг албаныхан хэлж байна. Газрын тос боловсруулах үйлдвэрийн ажлыг зохион байгуулах за нэгдсэн удирдлагаар хангах чиглэлээр өнөөдөр төрийн ордны ажлын хэсгийг хурлууллаа. Өнөөдрийн байдлаар одоо бүтээн байгуулалтын ажил 30% явагдаж байгаа. Цар тахлын нөлөөгөөр одоо учирч байгаа бэрхшээлийг цаг алдалгүй шийдвэрлэж зохицуулж ажиллах хэрэгтэй байгааг ажлын хэсгийнхан хэлж байна. Дорногой аймгийн Алтан Ширээ сумын нутагт газрын тосны боловсруулах үйлдвэр баригдаж байгаа. COVID-19 сар тахлын улмаас Тэнжин ирээний бомбод бүгд найрамдах нэгдгэх улсаас ирсэн ачаа тээвэр саатаж, тээвэрлэлтэй холбоотой үнийн хөрөгдөл үүссэн. Мөн гадаад дотоодын ажлагсдыг удаан хугацаагаар тусгаарлах, хот хоорондын зорчих хөдөлгөөнийг хязгаарлсан нь төслийн явцад тодорхой хэмжээгээр нөлөөлж байгааг хэлж байна. Гэхдээ бүтээн байгуулалтын ажлыг саатаж зогсоолгүйгээр гүйцэтгэж, хугацаанд амжиж дуусгах төлөвлөгөөтэй байгааг газрын тосны боловсруулах үйлдвэрийн захирал Алтан Цэцэг хэлсэн юм а. Үйлдвэр маань одоо дөрвөн одоо хэсэг хуваагдаж хэрэгжинэ. За үе шатны хувьд бол нэгтгэн эхэлсэн. Тэр нь бол хвчлэн үндсэн одоо үйлдвэрийн тоног тохиромжийг хөсрэлт хийхэд
туслах одоо юмд жишээлбэл усан хангамж байж гэн, жишээлбэл зам байж гэн, үерийн ус одоо цайлуулах систем тийм ээ. Одоо тэр газрын цус босруулах үйлдвэр гэдэг чинь маш олон тооны одоо цахилгааны шугам, труба, шугам хоолой энтэр байдаг. Тэдний тулгуур одоо хоолойн суугчлал дэвсгийг одоо барих гэж энэ жил хийгдэн. Ажлын эсхийн дүгнэлтээр өнгөрсөн хугацаанд хийсэн бүтээн байгуулалтын ажлын бэлэлт харьцангуй сайн байгаа гэж дүгнэлээ. Барилгын материал юу нь 30% өссөн, ачаа бараа товолсон хугацаантай амжиж ирээгүйч нөөц боломжоор ажиллаж байгаа гэж дүгнсэн юм а. Ажлын эсхийн анхны хуралдаанаар батлсан нийт 15 ажил юм бол ер нь 7-8 нь ер нь бүрэн биелсэн гэсэн одоо бид дүгнэлттэй байгаа. Хамгийн том ажил нь бол бид нэр газрын цус босруулах үйлдвэрийг дэмжих тухай хуулийн төслийг бол батлуулсан. Одоо энэ хуулийг даалдаж гарах журмыг бол одоо засгийн газраар батлуулахар одоо холбогдох ажлуудыг хийгээд явж байгаа. Энэхүү журмын дээр бол нэлээд олон зохицуултууд орсон. Тэгэхээр энэ журам батлагдсанаар цаашдын өнөөдрийн хэрэгцээ асуудлууд бас улам одоо илүү төрөн шуурхай одоо явах тийм боломж нь бүрднэ гэж одоо бид нар харж байгаа. Газрын тосны боловсруулах үйлдвэрийн ажлын явцыг банк мэдээлэх үүргийг шатарсаад үүрэг болгосон юм. Үүнд төрийн байгууллагын уялдаа холбоо сайн байж ажлаа урагшлуулах нь чухал гэдгийг онцоллоо. Энэ ажлын хэсгийн зорилго бол цаг хугацаанд нь буюу 24 оноос өмнө энэ газрын тосны үйлдвэрийг ашиглалтанд оруулах. Ийм одоо томоохон зорилго байх. Тэгэхээр ажлын гүйцэтгэлийг хангах, за байгууллага яам торондын уялдааг хангах шаардлагатай одоо гүйцэтгэлийг цаг хугацаатай хангуулах асуудал нэгэн чухал байгаа учраас энэ хүрээнд өнөөдөр асуудлуудаа ярьж бас тодорхой шийдлүүдийг гаргачихна. Газрын тас боловсруулах үйлдвэр 2024 онд төлөвлөгөө ёсоор ашиглалтанд орно. Үүний тулд гацаа үсгэхгүй ажиллах шаардлага байгааг өнөөдрийн хурлаар хэлэлцсэн юм. Монгол Улсын ерөнхийлөгч хүрэлцэх олон улсын математик, физик, мэдээлэл зөв, хийм биологийн олимпиадаас медаль хүртсэн багийн төлөөллийг өнөөдөр хүлээн авч уулзлаа. За олон улсын олимпиадад амжилт гаргасан баг хамт олныг Монголын төр засаг зүй ёсоор үнэлдэг болох ёстойг Монгол Улсын төрийн тэргүүн онцлсан юм а. Тиймээс Монгол Улсын ерөнхийлөгчийн хувьд зарлаг гаргахаа энэ үеэр мэдэгдсэн юм а. Манай улсын сурагчид олон улсын 5 олимпиадаас нийтдээ 15 медаль, 3 шагналт байрыг хүртжээ. Зөвхөн математикийн олимпиадаас дэлхийн 107 орны 11-т жагсаж байна. Энэ амжилтаа баттгаж цаашид илүү хичээнэ гэдгийг сурагчдын төлөөлөл хэлсэн юм а. Намайг багах аадмын зүгээр сургуулиуд руу захтаа бол намайг л одоо бол ингээд сууж яах гэж болох төсөөлж байгааг баг. Тэгээд ямар ч гэсэн би бол зөв багш нартай уулзаж зөв хүмүүсээс олон жилийн юм сурж авч юрн багш нартай их баярлалаа гэж хэлтий. Миний хувьд дараа дараагийн жилдээ өөрийнхөө энэ гаргасан амжилтаа илүү ахиулж медалийнхаа өнгийг өөрчлөх тийм зорилготой байгаа. Сурагчдын хичээл зүтгэл багшийн удирдлагаас амжилт гарах хэсгэнд шалтгаалдаг. Монгол хүүхэд бүр олон улсын шин чанартай олимпиадад оролцож амжилт гарах боломжтой. Гэхдээ хүүхэд бүрийг бэлтгэх боломж байдаггүй тухай багш нар ярьж байна. Монгол улсын хамгийн захын сумын хүүхэд хүртэл байгалаас үүгдсэн оюуныхаа чадвархийг олон улсад өргөх тийм боломжийг бид нар бүрдүүлэхийн төлөө ажиллах ёстой гэж ингэж бодож байгаа. Тэгээ энэ дээр бас төр засаг тодорхой бодлого шийдвэр гаргаж дэмжиж ажилласаа гэж хүсэж байна. Монгол улсын ерөнхийлөгч оюуны спортыг дэмжих, боловсрол шинжлэх ухаан, инновацийн хөгжлийг шин түвшинд гаргахад онцгой анхаарал хандуулж дэмжлэг үзүүлэхээ энэ үеэр хэлсэн юм а. Ундардаг баялагтай эзэн баг хөстөө бид ундардаг байлаг бол бидний оюун санааны байлаг. Энэ бол Монголын ард түмний агуу том байлаг. Тэгэхээр энэ байлагтаа бид эзэн байх ёстой. Энэ байлгаа улам хөгжүүлэх ёстой, тийм ээ? Хөгжүүлэх ёстой. Үр шимийн ард түмнэр хүртдэг байх ёстой. Хүртдэг байх ёстой. Би юм шиг энэ чиглэлд одоо ихэнх анхаарч ажиллах ёстой. Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс одоо энэ сум дүүргүүд ажиллаж амьдарч байгаа хөдөө орнуудад байгаа хүүхдүүдээ одоо дэлхийн нэр хүндтэй шилдэг одоо ихтэй сургуулиуд зургах энэ одоо боломж төгслийг бүрдүүлэх чиглэлээр бид бас ажиллаж байгаа. Монгол хүүхдэд шинжлэх ухааны хөгжлөөр дэлхийд тэргүүлэгч орнуудтай эн тэнцээ өрсөлдөж байгааг төрийн тэргүүн онцоллоо. Цаашаад эх орны өнцөг булан бүрт суралцаж байгаа хүүхдүүдэд авиас чадвараа хөгжүүлэх боломжийг тэгш олгоход холбогдох газрууд анхаарч бодлогоо чиглүүлж ажиллахыг хэлсэн юм а.
Сүүлийн 24 цагт улсын хэмжээнд 7195 сорцох шинжилгээ хийхэд 1029 коронавирус вирусны халдвар илэрсэн байна. За Улаанбаатар хотод 220, хөдөө орон нутгад 799 хүний шинжилгээ эерэг гарсан. Сүүлийн 5 сарын хугацаанд нийслэл хотод бүртгэгдсэн коронавирус халдварын хамгийн доод үзүүлэлтэй гэж албаныхан мэдээлж байгаа. Өнөөдрийн байдлаар Монгол улсын батлагдсан нийт тохиолдлын тоо 167229 болсон байна. Хоногт 2280 хүн эдгэрч эмнэлгийн болон гэрийн ажиглалтаас гарсан бол 41-с 80 насны 4 хүн коронавирусны халдварын хүндрэлийн улмаас нас оржээ. Одоогийн байдлаар эмнэлэгт 9293 хүн хэмтэн эмчлүүлж байна. За үүнээс 5733 нь хөнгөө өвчилсөн. За 987 хүний биеийн байдал хүнд болон маш хүнд байна. Хэвтэн эмчлүүлэгчдийн 1723 нь хүүхэд, 335 нь жирэмсэн эмэгтэй байгаамаа. За гэрийн хяналтанд 9516 хүн өрхийн эмчийн хяналтанд эмчилгээ үйлчилгээ авч байна. Өнгөрсөн жил Чирэг Монгол төрийн бус байгууллагын хамтраад Чингэлтэй дүүргийн 17-р хоронд байрлах зүрх болонд үнгүү фитнесийг байгуулсан. Байгалийн гоо үзэсгэлэнгийн ашиглаад байгуулсан хэн бүхэн очих боломжтой энэ фитнесийг одоо татан буулгах шийдвэрийг хорооны удирдлагууд гаргажээ. Яагаад ийм шийдвэр гаргасан, юу болсон тухай манай сурвалжлагч Нямгэрэл дараах тодруулгыг авсан юм. Энэ бол Чингэлтэй дүүргийн зүрх болонд байрлах үнгүү фитнес. Чирэг Монгол төрийн бус байгууллагын залуучууд нийтийн биеийн тамирыг хөгжүүлэх зорилгоор энэхүү дасгалын тоног төхөөрөмжийг байрлуулсан байна. Үүнээс хойш нийслэл хотын аль ч хэсгээс явган аялагчид ирж дасгал хөдөлгөөн хийх боломжтой болжээ. Тэгээ энийг би бол нураахыг эрс эсэргүүцэж байгаа. Тэгээд би бас өөрийнхөө хүүхдүүдийг салхилуулж өөрөө нааш алхдаг нөхөртөгөө хагас бүтэн санд тэ завтаа үедээ эсвэл өдрө болгон ер нь бол аль болох нааш уулан дээр гарч хихчээдэг. Тэгээ одоо энэ яагаад ингэж татан буугдахдаа би бас ойлгохгүй мэн л та. Энд ч одоо баруун 2 жил болцсон гэжтэй тий. Мөнгөө фитнесийг ингээ байгуулад өгсөн ямар залуучууд байсан тэр хүмүүс би бол баярлж байна. Тэгээ энэ сайхан төвийг бол нэх бурах дахиж буулгах гэдэг шаардлага байгаа ч юм уу ч юм уу. Энд бол залуучууд ирээд хүүхдүүдтэйгээ ингээ сайхан агаар салхинд үнгүү фитнес сайхан чийрэгжээд авахд гоё юм байна. Тэгээ залуучууд амар эсэргүүцэж байна. Ер нь спортоор хичээлдэг гэлтгүй тэгээл эрүүл мэндэд боддог тий. Залуучууд одоо ийм анхдагч болсон ийм уулын фитнесийг өшөө цааш нь өргөжүүлээд аваа яваасаа өшөө сайхан үйл ажиллагаа одоо хийгээсэ гэснээсээ өдөрлөө дэмжиж байна. Тэгэхээр бид нар бол олон нийтийн одоо залуучуудын үгийг сонсож байна. Энд үнгүү фитнес бий болсоор аялагчдын тоо нэмэгдэж, түүнийг дагаад хог хаягдал их гарах болсон гэж нураах шийдвэр гаргасан хорооны дарга тайлбарллаа. Мөн орой шөнийн цагаар гэмт хэрэгч гарсан гэж тэд игдүүцэж байсан юм. Иймээс шилжүүлэх эсвэл нураах ёстой гэж үзэж байна гэлээ. Хог шорон дийлдэхгүй бүр амар бол яг үндсэндээ бол тавхины дараа бол энэ хог бол амар урсан. Одоо ингээл хаяа нэг ингээл эргээд эргэтэл хаа сайгүй хог эргэн тойроо ингээд яг энэ фитнесээ тойруулаад мөчөр хугалаад дуулаад гал түлцэн байх жишээ. Зэрэгжүүлт гэж яриад байгаа шүү дээ. За энийг бол анханаас нь бол би зөвшөөрөхгүй. Энд бол энийгээ дагаад гинт хэрэг буюу тэн янз бүрийн одоо уулгаа дээрм хог те архитал ингээд ихсдэг учраас энийг зөвшөөрөхгүй. Анханаас нь өнөөдөр хүртэл дэжтний байгууллагууд бол ингээд илэрхийлэл явсан. За энэ үрэнд бол одоо сая гинт хэрэг гарлаа. Хүчингийн хэрэг гарлаа. Одоо цагдаа дээр бол шалгагдчихэв. Мөн одоо энийг дагаад архитал ихслээ. Хог шороо ихслээ. Би өөрөө анхан шатны даргын хувьд дээрээс нь гинтрээс урсан сэргийлэх, хүчрэлээс урсан сэргийлэх багийн даргын хувьд гинтрээс урсан сэргийж ажиллах хэвээр. Дасгал хөдөлгөөн хийх зориултаа энэ төхөөрөмжийг цаашид арчилж тордож камержуулт хийх боломжтой эсхийг бид тодруулахад хорооны засаг дарга төсөө хөрөхгүй гэж хэлж байлаа. Уг нь бусад орны жишгээр бол спорт талбай биеийн тамирын үнгүү тоног төхөөрөмжийг илүү олныг байгуулж залуусыг спортод илэгтэй болох зорилгыг төрн бодлогоор дэмжиж байдаг. Харин манай харж хандаж чадахгүй байна гэх шалтгаанаар үгүй хийхээр болжээ. Чингэлтэй дүүргийн зүгээс энэ асуудалд ямар нэгэн байр суурь одоогоор илэрхийлээгүй байна. Ихэнх сүүгээр хооллолтыг дэмжих дэлхийн 7 хоног жил болгоны 8-р сарын эхний 7 хоног төхөөдгөө. Дэлхийн нийтээр тархсан цар тахлын үед халдвартай их хүүхдээ ихэнх сүүгээр хооллохыг дэлхийн эрүүл мэндийн байгууллага зөвлөж байгаа. Зовчир нь өнөөдрийн байдлаар халдвартай ихэнх сүүнд хүүхдэд халдвар дамжих чадвартай вирус илрээгүй байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын сүүлийн судалгаагаар ковидын халдвартай ихэнх сүүнд халдвар үүсгэх чадвартай идэвхтэй вирус илрээгүй байна. Тиймээс халдвар авсан их хүүхдээ ихэнх зүгээр хооллож болно. Гэхдээ хэд хэдэн зүйл анхаарах шаардлагатайг судлаач ярьж байна. COVID-19-ийн халдвараар ээж та өвдсөн ч гэсэн хүүхдээ үржлүүлэн хөхүүл
Харин яах вэ гэхээр халдвар хамгааллын дэглэм, нөгөө маска зөөх, хүүхдтэй одоо хүүхдтэй хүрэх тааландаа гараа байнга угаах гэдэг халдвар хамгааллын дэглэмүүдээ сайн сахиснаар одоо тухайн хүүхэд COVID-19-ийн халдвараар өвдөхгүй байх боломжтой гэсэн үг байна. Манай улсад 6 хүртэлх сартай нийт хүүхдийн тал хувь нь ихэнх зүгээр дагнан хооллоод, харин 2 хүртэлх настай нийт хүүхдийн дөнгөж 46% нь ихэнх зүгээр хооллож байна. Хүүхэд 6 сарын турш ихэнх зүгээр дагнан хооллосноор өвчлөх эрсдлийг бууруулдаг. Тухайлбал хатгалгаа тусах эрсдлийг 23%-аар, суулгалтаас шалтгааллах эндэгдлийг 10.5%-аар, хатгалгаанаас шалтгааллах эндэгдлийг 15%-аар бууруулдаг. Мөн их умаа хүзүүний болон хөхний хор тавдар тусах эрсдлээс сэргийлдэг байна. Ихэнх зүгээр хооллох хүүхдийн тоог нэмснээр жил тутам тавурдлах насны 820 гаруй мянган хүүхдийн амьнасыг авардаг судалгаа гарчээ. Дөнгөж төрсөн хүүхэд өөрөө ихэнх суу ангир ургаа амласнараа яг тухайн гадаад орчинд гарч ирж байгаа стрессийг бууруулах тухайн хүүхдийн заа тэгээд анхны ерөөсөө гол чухал нь бол анхны вакцин болдог гэж үздэг учраас тухайн хүүхдийг гадаад орчны халдвараас хамгаалж эхэлдэг байх нь. Монголчууд энэ тэмдэглэлт өдрийг хүүхдийг ихэнх зүгээр хооллоход бүх нийтийн оролцоо чухал, хурайтай тэмдэглэж өнгөрүүлнэ. Өөрөөр хэлбэл эцэг эх гэр бүлийн гишүүн бүр үүнд хамаатай. Ихэнх зүгээр дагнан хооллосон хүүхэд ихэнх зүгээр хооллоогүй хүүхдээс амьдралын эхний 6 сард амьдрах чадвар нь 14 дахин илүү байдгийг судалгаагаар тогтоожээ. Тиймээс хүүхдийг 2 нас биш юмаа гэхэд төрсөн цагаас нэхлэн 6 сар тогтмол ихэнх зүгээр заавал хооллох ёстойг эмч мэрэгчлэтнүүд зөвлөж байна. Цар тахлаас шалтгаалаад дэлхийн дахин цахим гэмт хэрэг 600% өссөн байна. Харин манай улсад он гарсаар нийтдээ 14 тэрбум удаагийн хандал бүртгэгдэж, за үүнээс халдлагын шинж чанартай гэж үзэж байгаа 3.9 тэрбум удаагийн тохиолдол бүртгэгдсэнийг үндэсний датад өгөөс мэдээлж байна. Баримт 1. Өнгөрсөн онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын 450 гаруй ажилтны email хаяг нууц үг цахим халдлагад өртчээ. Цар тахлаас шалтгаалан цахим гэмт хэрэг 600 гаруй хувь өсөхөд эрүүл мэндийн салбар ялангуяа хувь хүн өвчтөн чиглэсэн халдлага нэмэгдсэн байна. Баримт 2. Манай улсын төрийн байгууллагын интернет сүлжээнд гадаадын 40 гаруй улсаас хоногт 9900 удаагийн маш өндөр 8000 орчим өндөр түвшний цахим халдлага бүртгэгддэг байна. Баримт 3. 2020 онд зөвхөн Zoom application дээр 900 сая гаруй цахим уулзалт хурал хийжээ. Үүнтэй холбогдуулан хэрэглэгчдийн нэр, нууц үг зэрэг хувийн мэдээллийг авч цааш худалдсан тохиолдлууд олон гарсан байна. Монгол Улс кибер аюулгүй байдлын индексээр дэлхийн 160 гаруй орноос 120-д сүүл мөшгөж байна. 2014 онд хийсэн судалгаагаар цахим орчинд хамгийн их вирус халдварласан 10 орны тоонд Монголыг огтаажээ. Хамгийн сүүлийн жишээ хэлэхэд антивирусын програм суулгалгүйгээр Microsoft Office-ийн програмыг тогтмол ашиглаж байсан төрийн аль багчдын мэдээлэл нэвтэрч цахим халдлага үйлцсэн тохиолдол байна. Үүнээс харахад кибер орон зайн аюулгүй байдлыг хангах, эргэцээ орчин бүрдүүлэх зайлшгүй шаардлага байгаа юм а. Ерөн цаашдын улсын хурал бол энэ кибер орон зай, энэ цахим эргэцүүн томоохон одоо өөрчлөлтийг зайлшгүй хийх ёстой. Ийм шаардлагатай байгаа. Энэ чүднээс улсын хурал цахим бодлогын төр хороо гэдгийг байгуулсан. Бодлогын бичиг баримтууд дөнгөж боловсруулж эхэлж байгаа. Иймд бид нар энийг ерөөсөө Монгол улс ирээдүйд бол энэ орон зайг хамгаалах нөгөө талаар энийг дамжуулж улс орныг одоо цоош эдийн засгийн шин бүтцийг бий болгох, хөгжлийг бий болгоход бол жишээл Израиль, Эстони жишээ бол цэвсвчэн дээр тулгуурласан энэ кибер арим, үүн дээр тулгуурласан болсон шинэ бодлого, сургалт бэлтгэл энэ нь өөрөө эдийн засгийн том бааз сур, хөгжлийн нэг том түвшин болоо явж байгааг бид мэдэж байна. Нийгмийн эрүүл мэнд, иргэдийн амьд чухал хэрэгцээг хангах үйлдвэр байгууламж, стратегийн онц чухал объектууд кибер халдлагын гол байдаг. Тиймээс эдгээр байгууллагын үйл ажиллагааны чиглэлийг хуулиар тогтоох, хамгаалах шаардлага байна. Өнөөдөр байдлаар төрийн албаны кибер аюулгүй байдлыг үндэсний дата төвөөс хянаж тогтоодог. Харин эрүүл мэнд, банк санхүү, цахилгаан дулаан тэргүүтэй та бидний амьдралд чухал хэрэгцээ салбарын аюулгүй байдлыг хэмжих хамгаалалт тогтолцоо байхгүй байна. Тэр онц чухал одоо дэд бүтц бүхий тим байгууллагуудын хувьд яг ямар хэмжээний одоо урсгал яваа тэр дунд нь магадгүй ямар хэмжээний одоо халдлагын шин чанартай үйлдэл бүртгэгдээ талсан зогсоогдж байгаа талаар бол яг одоогор бол нэгтгсэн бололт мэдээлэлд бол байдгүй юм байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл төрийн байгууллагуудын төвшөнд ямар ч байсан одоо урсгалаа бол хямж шаардлагатай арга хэмжээг бол авч явдаг. Кибер халдлагын өрчлөлтөд тэмцэх төв гэсэн тийм байгууллагыг бол байгуулахар явж байгаа. Тэгэхээр энд бол одоо 3 төв одоо хуулинд бол нэр төрдөг. За тэр нь бол батлан хамгаалах, төрийн
онц чухал болоод тэгэрт үйлчлэг үзүүлж байгаа байгууллагуудын хувьд нэмэлт шаардлагууд тавьж байна. Гимтэрэг зөвхөн харанхуй гудамд биш кибер орчинд ч явагдах болсныг дээр үзүүлсэн жишээнээс харж байна. Эндээс амсаж болох хохирол, хов хүн, албан байгууллах бүр үндэсний хэмжээний асуудал болсон. Хүмүүс бууз эвсгэрүүш интернет сүлжээнд мэдээллийн дайвар нүүлэх болж улс орнууд кибер аюулгүй байдлыг сахиулах, хамгаалах тэргүүн зорилт тавьж байна. Манай улс цахим үндэстэн болж төрийн үйлчилгээ цахим аюулгүй байдлыг хамгаалах өөр хоронд уялдаатаа дөрвөн төрлийн хуулийг боловсруулж баталгаа болсон. Эдгээр хуулиуд батлагдаж амжилт хэрэгжихэд мэдээллийн технологийн нарийн мэрэгжилтэн боловсруучны оролцоо чухлаа гэж ажлын хэсгийн гишүүд үзэж байна. Гадны олон дотоодоос хийдэг цахим дайралтыг бүртгэх түүнээс хамгаалах нь үндэсний дата төвийн үүргээ. Энэ төв та бидний хэрэглэдэг төрөөс хэрэгжүүлж байгаа дан, хур, тоон, гарын үсэг зэрэг суурь системүүдийг хөгжүүлж, төр болон хувийн хөвшлийн үйлчилгээнд нэвтрүүлж байна. Өнөөдрийн байдлаар энэ төвд 60 гаруй ажилтан аль багч ажилладаг. Цаашид батлагдах цахим хөгжлийн багц хууль хэрэгжихэд мэдээллийн технологийн инженерүүд нэмэгдүүлэх, тэдний цалин хөлсийг олон улсын жишг төрөх шаардлагатайг төвийн удирдлагууд хэлж байлаа. Учир нь мэдээллийн технологийн чадварлаг инженерүүд ихэвчлэн олон улсын томоохон технологийн компаниудад дэлхийн хэмжээний цалин хөлс авч ажилладаг байна. Мэдээллийн технологийн гэдэг маань өөрөө ерхий ойлголт. Одоо мэдээлэл технологи гэдэг маань одоо яг эмч гэдэг шиг те. IT гэдэг маань адилхан. Эмч маань өөрөө нүдний шүднийгээ задраад явдагтай адилхан. Мэдээлэл технологи инженер гэдэг маань дотроо системийн аюулгүй байдлын сүлжээнийгээ маш олон задардаг. Тэр болгоноор бас нарийн инженерүүд бол ажилладаг. Хүний нөөцийн асуудал. За мэдээлэл технологийн салбар маань өөрөө нэг удаагийн юм хөрөнгө оруулалтар шийдэгдэх юм биш. Байнгын тогтмол зардал гарч идэх учраас энэ төсөв мөнгөтэй холбоотой асуудал бол бас нэлээд толгонцсон асуудал байдаг. Улсын хурлаар хилэлцэж байгаа нийтийн мэдээллийн тухай, хувь хүний мэдээлэл хамгаалах, цахим гарын үсэг, кибер аюулгүй байдлын тухай хуулийг эрх намар батлана. Эдгээр хуулиуд амьдрал дээр хэрэгжихэд нэг нэгнээ дэмжиж, өөр хоорондоо харилцан уялдаатай байх учиртай. Төр иргэдийн мэдээллийг хамгаалах үүрэгтэй. Энэ талаар кибер аюулгүй байдлын тухай хууль тусгажээ. Харин иргэд төрийн үйлчилгээг хурдан шуурхаа ил тод авахд цаашлаад төр авилгагүй болоход нийтийн мэдээллийн тухай хуулийн зорилго оршиж байна. Тэр эдгээр хуулиудын хоорондоо уялдаатай хууль болгохын тулд маш их анхаарч Яг нэг хуулинд бидан гарснаар энд одоо ямар нэгэн бод дүрдүн гарахгүй. Дижитал хэлбэрээр гадаадын хөрөнгө оруулалтуудыг татах эзэнцгийг төрөлжүүлэх бодлого бол манай улс зайлшгүй хэрэгтэй. Үүнийг одоо хэрэгжүүлэхийн тулд гадаадын хөрөнгө оруулалтыг татахын тулд манай улс төрийнхөө цахим шилжилтийг хэрхэн хэрэгжүүлж байна вэ? Мэдээллийн аюулгүй байдлыг нь хэрхэн хангаж байна вэ? За цаашлаад оюуны эмчийн хамгаалтыг хэрхэн хийж өгнө гэд олон асуудал хөндөгддөгөө. Одоо бид нар бол хамгийн гол юм энийг ерөөсөө ингээ хууль гараагүй болохоор ингээ харахаар нэгдсэн бодлого систем гэж бий болов. Одоо уялдаа холбоотой. Тэгэхээр одоо энэ статус энэ байгууллагуудын хоорондын үйл ажиллагааны уялдаа холбоо гэд ингээд нөгөө хэлэх юм бол мэдээллийн удирдлагын нэгдмэл байдлыг бий болох хэрэгтэй. Дөрвөн хууль ингээ харахаар энэ удаагийн манай ажлын хэсгээ үүрэг бол их тийм маш өргөн юм да. Олон талаас нь яг тэгээ нэг мэдээж энэ ажлын хэсэг маань газар дээр нь танилцж байна. Тэгээ цаашаагаа бид бас хилцүүлгүүд олон нийтийн сонирхогч талууд хэрэгжлийн улсуудыг оролцуулж нэлээ ажиллана. Харилцан хамааралтай эдгээр дөрвөн хуулийн хэрэгжилт данганц мэдээллийн технологийн салбараар хязгаарлагдахгүй гэлээ. Нийгмийн засгийн голлох салбарын үзүүлэлт, эдийн засаг, хөрөнгө оруулалтын орчин, боловсрол, эрүүл мэндээс эхлээд улс орны аюулгүй байдалд чухал ашиглалттай юм байна. Түүхийн экспортын голлох гарц гашуун сухат бомб цагаан хад сууршлын бүс ногоон бүс болжээ. Өмнөгов аймгийн Хамбогд сумын нутаг дэвсгэр цагаан хад сууршлын бүсэд сүүлийн 28 хоногт коронавирусны халдварын тохиолдол бүртгэгдээгүй гэж аймгийн онцгой комиссаас мэдээлсэн байна.
Өмнөгов аймгийн Хамбогт сумын нутаг дэвсгэр цагааддах сууршлын бүс халдваргүй бүс болсныг аймгийн онцгой комиссаас өчтөр мэдээллээ. Эрүүл мэндийн сайдын тушаалаар тухайн бүс нутагт 28 хоногийн турш өвчлөл бүртгэгдээгүй бол халдвар зогслоо гэж үздэг байна. Энэ дагуу гашин сухад цагааддах сууршлын бүс халдваргүй бүс болжээ. Халдваргүй бүс болсон ч хязгаарлалтын дэглэм хэвээр үргэлжилж байгааг аймгийн засаг дарга мэдээллээ. Энэ гашин сухад бомтыг одоо хэвийн цааш нь үргэлжлүүлж ингээд ногоон хэвээрээ байх юм бол цаашаа одоо энэ тоог тэн талаас бол нэмж байгаа. Тэгээ маргаашнаас бол ингээд 200 300 өрөөд тэгээ цаашаа 500. Тэгээ одоо бидний гол зорилго бол өдөрт 1000 машин гарч иж тэр одоо цаадан дээр байгаа нүрс маань одоо хурдан гарах ёстой. 200 300 гараад байвал бас олон өдөр шаардлагатна. За магадгүй бас энэ бороо чийг авч агуулхад байгаа одоо борлогдсон нүрсүүд шатхай байлтай учраас бид өхөн яаралтай арга хэмжээ авч хятадын талтай одоо маш нарийн Баянуур аймагтайгаа нарийн холбогдож ажиллаж байна. Өнөөдөр гашин сухад бомтоор 193 жолооч, маргааш 100 гаруй жолооч урт хилээр нэвтэрнэ. Харин Зэсийн Баяжмал тээвэрлэн 80 гаруй автомашин тогтмол явж байгаа мэдээ байна. Бензиний үн инфляцид шууд нөлөөлж эхэлсэн. Зарим аж ахуйн нэгжүүд үнэ нэмээд эхэлсэн байгаа. Гэхдээ буцаад буурах үед нь буулгадгүй. Тэгвэл үнийг сайн цэцэглэлтэй бизнес эрхлэгчид зөв үлгэрлэлээр засаж болно гэж эдийн засагчид бас харж байгаа. За уг нь ханш өсөөд буурахад үн цог буурах ёстой гэдгийг бас онцолж байсан юм а. 1 литр шатхуун 600 төгрөгөөр нэмэгдэхэд километр тутамдаа хувийн таксичид 500 төгрөгөөр үнэ нэмсэн. Энэ нь хэрэглэгчдэд шууд дарамт учруулж байна. Харин онлайн такси үйлчилгээний компани болох Юбикаб үйлчилгээний үнэ нэмэхгүй гэсэн мэдэгдэл гаргаад байна. Нэмэгдлийн явахаар 4500 гээд бараг 5000 төгрөг төлдөг болчихоор хүн болгонд л нөлөөлж байгаа. А зөвхөн Юбикабын зүгээс машин таксиний үнийг нэмээгүй гэдэг нь одоо юу гэхээр эргээд бас энэгээрс амьдарч байгаа хүмүүс жолооч нарыг бодоогүй зөвхөн одоо компанигээс сурчлага хийлээс гэдэг юм уу зарим нэг манад өгөхгүй жолооч нар бол тэгээ шүүмжлэлтэй амтж ийлээ. А ер нь бол UB cab явдаг жолооч нар бол тасалдахгүй дуудлагатай байдаг учраас а энэ бензиний үнийн одоо өсөлтийг бол даваад гарч чаднаа. Энэс хамаарх одоо хүндрэлийг бол даваад гарч чаднаа гэдэг нь жолооч нартай хэлцээд хэрэглэгчдэрээ одоо бол хүндэтгээд бид нар энэ үнийн өсөлтийг бол а бензиний үнийн өсөлттэй холбоотойгоор километртээ бол ямар нэг өөрчлөлт орохгүй гэж. Харин Монгол шуудан нийтдээ 900 гаруй ажиллагчтайгаар 30 гаруй нэр төрлийн үйлчилгээ үзүүлж байна. Өнгөрсөн хугацаанд хэрэглэгчээ ботсон шийдвэр гаргаж үнэ буулгачээ. Энэ удаад ч гэсэн үн өсгсөн ямар ч шийдвэр гаргахгүй гэдгийг хэлж байна. Бид үнэ бол ерөөсөө өсөхгүй, харин бол сая бид нэр яг энэ цар тахалтай хүмүүс шуудангийн үйлчилгээ их авч байгаа үед бол үнэ буулгасан байгаа. Илүү хямдруулж хүртээмжтэй болох тал дээр нь бол нэлээ одоо шаргуу ажиллаж байгаа гэсэн үг. Мэдээж яг зардлын хувьд бол одоо юу гэдэг энгийн одоо юу гэдэг төрөөжлөхтэй харьцуулах юм бол төрөөжлөхийн хаас зардал бол нэмэгдсэн байгаа. За тэгвэл бид нар бол яг түрүүн хэлсэнчлэн юу гэдэг ашиг дээрээ төлөвлөхөөсөө илүү үйлчлэгээгээ илүү хүртээмжтэй байлгая те олон хүнд үйлчлэгээгээ үзүүлэх гэсэн бодлого байж ажиллаж байгаа болохоор төсөл дээр бол хөгжөлтэй байж чадах хаа. Инфляц 100-ийн наривчлалаар өсөх төдийд л иргэдийн амьдралд өөрчлөлт орж санхүүгийн дарамтад ордгоо. Яг Монгол шуудан онлайн такси үйлчилгээ шиг үүнд өртөхгүй байхад сайн засагталтай бизнес эрхлэгчид зөв үлгэрлэлээр засаж болно гэж эдийн засагчид дүгнэж байна. Мөн нөгөө талаас үн өсөх тооцоолыг аль хэдийн эдийн засагчид гаргасан байсан. Иймээс төрөөс эдийн засагчтай хамтарч ажиллах, цар тахлын эдийн засагт учруулах нөлөөг бууруулах хэрэгтэйг онцолж байна. Бид стратеги бодлого байналаа хэрэв үнэ нэмэхгүйгээр тогтмол үнээр бариад харилцагчаа хадгалж үлдэнэ гэвэл энэ эргүүлээд байгууллагын урт хугацааны өсөлтөнд эргээр нөлөөлнө. А байгууллага болон үйлдвэрлэл үйлчилгээ урт хугацаанд хүч хээрээр эдийн засаг тэр ирээр тогтмол өсөлттэй байна л гэсэн. Тэгэхэд ард иргэд болон бизнес эрхлэгчид үйлдвэрлэгчид маань нэгдмэл ойлголтонд төвлөрөөд тэгээд өөрсдийнхөө нэг үнийн бодлого засгийн газартаа надад засгийн газар нь гэсэн эдийн засагчид бидний хийсэн суурь судалгааг үнэлж хагаад энэхүү зүйлүүдэд явуулбал маш хэрэгтэй хаа. Аж ахуйн нэгжүүд худалдаа эрхлэгчд нэг буруу хандлага бий. Үн өсөх сургаар үнэ нэмдэг харин үн буухад буулгадаггүй. Энэ тал дээр харилцан уялдаа холбоотой ажиллахгүй бол үнийн дарамт иргэдийн амьдралд хүнд тусах магадлалтай байна гэж эдийн засагч хэлж байна.
бүтээгдэхүүнийн компаниудыг дэмжсэн байна. Тодорхойлох юм бол Орхон аймагт хөрөнгө оруулалтын гэрээ байгуулж гүйцэтгэгчээр шалгарсан 141 ажилгүй нэгж байгуулгын 129 нь буюу 90 гаруй хувь нь аймагт үйл ажиллагаа явуулдаг орон нутгийн компаниуд байна. Өнөөдрийн байдлаар Орхон аймагт ажиллах 139 байгууллагатай гэрээ байгуулж ажлыг эхлүүлсэн. Ингэснээр худалдан авалтын ажил 94.6% биелэлттэй байна. Харин нийт ажлын зөвхөн 12 нь Улаанбаатар хот болон бусад аймгийн аж ахуй нэгж байгууллага иргэд байжээ. Тендерт шалгарсан оролцогчдын мэдээллийг танилцуулахад нийт 139 ажил дээр бол нийт 141 аж ахуй нэгж байгууллага шалгарсан байна. За 141 болж шалгарсан нь бол зарим төсөл арга хэмжээ дотроо багц болон зарлагдсантай бол холбоотой. Нийт шалгарсан оролцогчдын бол 129 нь Орхон аймгийн орон нутгийн аж ахуй нэгж байгууллага иргэд байна. А нийт 91.4% бол эзэлж байна. Өнөөдрийн худалдаа авах ажиллагаанд маш олон аж ахуй нэгж ордог болсон. Тэгээ манайх бол ерөөсөө сайт дээр бүх мэдээлэл байж байгаа шүү дээ. Өнөөдөр нэг тендер нээлээ. Нээнгүүт автомат энэ тендерт ийм аж ахуй нэгж орлоо. Ийм үнийн дүнтэй санал ирүүлсэн байна. Шалгарлаа. Энэ компани шалгарлаа. Нөгөө компаниуд нь одоо ийм үнэлтээр шалгарсангүй гэдэг мэдээлэл автомат системээр ороод байгаа. Энэ оны хөрөнгө оруулалтын ажлыг 2019-2020 онуудтай харьцуулахад COVID-19 цар тахлын улмаас ажлын тоо мөнгөн дүн буурсан. Мөн зарим нь он дамжин үргэлжлэхэр болжээ. Он дамжхаар ажлууд бас мэлээдгүй харагдаж байгаа маа. Жишээлбэл одоо цэцэрлэг төрөлнгийн зүүн талын хашаа, номын одоо өргөөний асуудал, миний гудамж бидний гэр одоо төслийн нөгөө инженерийн шахамжуулжааны асуудал, Эрдэнэ төвлөрийн хамтын ажиллагааны одоо нөгөө орон сууцны асуудал, за мөн Уртын гол баг багтэрэгт 260 айлын орон сууц гээд эдгээр бол онд амжихаас одоо бараг онд амжихаас өөр боломжгүй болж байгаа нь энд харагдчих. Орхон аймгийн худалдан авах ажиллагааны 2021 оны ерөнхий төлөвлөгөөнд 34.4 тэрбум төгрөгийн 300 гаруй төрлийн бараа ажил үйлчлэгээ худалдан авахаар төлөвлөжээ. Монгол Улсын Ерөнхий сайдын захирамжаар байгуулсан Хөвсгөл нурт живсэн машин техникийг татан гаргах ажиллагааг зохион байгуулах ажлын хэсэг өнөөдөр хурдлаа. Байгаль орчин илэржүүлчдийн сайдар ахлуулсан ажлын хэсэг эхний ээлжиндээ 1986 онд Хөвсгөл аймгийн хатгал сум орчимд живсэн Сүхбаатар хөлөг онгоцыг татан гаргах төлөвлөгөө боловсруулахаар хурдсан байна. Живсэн Сүхбаатар хөлөг онгоц 1956 онд Орсын албаны улсад үйлдвэрлэгдсэн 42 метрийн уртай 18 метрийн өндөр 300 тонн жинтэй. Хөвсгөл нуурт 50 метрийн гүнд эргээсээ 15 метрийн орчим зайтай байгааг тогтоосон байна. За Монгол Улсын хувьд өмнө нь ийм том хэмжээний хөлөг татан гаргах аврах ажиллагаа явуулсан туршлагагүй. Нуурын 50 метрийн гүн ойролцоогоор 16 давхар байшинтай тэнцэх учраас аврагчдын техник хэрэгслийг нь судлан бэлтгэх, Орос Албаны улсаас туршлага тойлцох мөн татан авалтын нарийн төлөвлөгөө гаргаж бүх талаар хамтран ажиллахаар болсон байна. Бэлтгэл ажлыг энэ сардаа хангаж газар хөлтгөөс өмнө татан авах ажиллагааг зохион байгуулахаар боллоо. За байгаль орчин илэржүүлчлэлийн яамнаас санхүүжилт болоод удирдлага менежментээр нь хангаж онцгой адлын ерөнхий газар гардан гүйцэтгэх ажлыг төлөвлөн зохион байгуулах нь зүйтэй гэдгийг байгаль орчин илэржүүлчлэлийн сайд урт насан онцлсан байна. Хөвсгөл аймаг Монгол орны гадаргын усны нөөцийн 53%-ийг за үнээс Хөвсгөл нуур дангаараа 96.6%-ийг бүрдүүлдэг юм а. Нийслэлийн иргэдийн хамгийн ихээр зорчдог горих төрөлжийн байгалийн цогцлбор газарт аялагч амрагчдын хөлд дарагджээ. Аялал зугаалгын өдрүүдэд 20 мянга гаруй тээврийн хэрэгсэл энэ бүсэд нэвтэрсэн байна. За ажлын ачаалал их байгаа учраас байгаль хамгаалагчдын оромтой машин техникийг нэмэгдүүлэх шаардлагатай байгааг байгаль хамгаалагчид хэлж байлаа. Өнгөрсөн 107 өнөх нийтдээ 40 тонн хог хаягдал байгаль хамгаалагчид цэвэрлсэн бол энэ жил 15 тонн хогийг цуглуулан зориулалтын цэгт хүргэсэн байна. Аялал зугаалгын оргил үеэр хүн хүчний асуудал тулгарч иргэд хог хаягдлаа ил задгаа хайх осныг мэрэгчлэнүүд хэлж байна. Үүний зэрэгцээ хууль бус газар олголт их болж амралт зугаалгын бус суурьшлийн бус болж байгаа тул салбарын сайд энэ асуудалтай тууштай тэмцэхээ илэрхийлж байна. Төв аймгийн Эрдэнэ сумын одоо засаг даргын шийдвэрээр 2012 он хүртэл тусгай хамгаалалттай газар нутагт одоо тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуулийг зөрчиж газар олгосон асуудлуудыг өнөөдөр их хүртэл цэгцэлж дуусаагүй байна. За энд орон нутаг дур мэдэн газар олгодог, гэрчилгээчүүлдэг энэ явдлыг бол хуулийн хүрээнд тассан цогсоох ийм шаардлагатай гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас одоо орон нутгийн удирдлагуудтай уулзаж одоо энэ хууль бус газар олголтуудыг нэн даруй цэгцлэх ажлыг бол эхлүүлнэ гэж ингэж үзэж байгаа.
Улсын өөр орхи төрөлжийн байгалийн цогцолборт газрын ажилтнуудад 3 мотоцикл олгожээ. Учир нь 300 орчим мянган га талбайд ердөө 24 хүн хамарч ажиллаж байгаа тул ажиллах нөхцөл болцоог салбарын зүгээс хангаж ажиллахаар болжээ. Төв аймгийн Сүмбэр сумын малчин Батторж эрчимдсэн мал аж ахуйгаас гадна газар тариалан эрхэлж эко хүнс үйлдвэрлэдэг байна. За тэрээр суманда 100 гаруй иргэнийг ажлын байраар хангаж ажилладаг байна. Батторж 20 гаруй жилийн өмнөөс эрчимдсэн мал аж ахуй эрхэлж ирсэн. Хөдөлмөрлсөн хүн заавал амжилтанд хүрдэг гэдгийг бусадтаа үлгэрлэн харуулахыг зорж байна. Анх 10 өнхөртэй фермерийн аж ахуй эрхэлж байсан тэрээр өнөөдөр 100 гаруй хүнийг ажлын байраар хангажээ. Ажлын гараагаа эхэлж байгаа нэгний дэмжиж өөрийн өнхөрнөөс туслах малчинтаа өгч өрхийн үйлдвэрлэлийг дэмждэг байна. Хадлан дижээлийн үеэр бол манай энэ ахトゥур хэддэр их тосолтгүй. Тэгээ үүс таваасаа бол гаднаас хөдөлж явдггүй. Дандаа өөрөө бэлддэг. Өхрөө бол нэг хоёр ээлжээр төлөөлчдөг үйл зам юм гээд. Нэг 30-аад өхөр сааж исэн. Тэгээ өдөрт нэг 300-400 литр сүү ташаач байсан. 30-аад өхөртэй л үлдсэн дээ. Тэгээд хүн амтнд өгөө нэг хоёр айлыг пермери өхрээр өхөрж юулсан. Батаржих жилдээ 30-40 мянган литр сүв орлуулдаг. Үүний хажуугаар төмс хүнсний ногоо, мөн нарийн ногоо тарайлдаг. Байнгын тогтмол орлоготой байх нь олон давуу талтайг түүний гэргийн отхон хэлж байла. Сүүлийн эдэн жил бас сүү өхрийнхаа чанарыг сайжруулад нэгжээс авах ашиг хэмжээ нэмэгдүүлсний үр дүнд сүүний гарц өхрүүдийнх нь сүүний гарц маань нэмэгдээд жилдээ 60-70 мянган литр сүү өгч яжлаа эд оргил үедээ. Одоо тэгээд улсын ямар болсноос хойш бид хоёр бас нас маань жоохон хөгшрөөд малынхаа тоог арай нэг чөлөөд ажлын ачааллаа багасгаад чанартай цөөн тооны мал өсгөөржүүлэх бодлого барайл ажиллаж байна да. Жил бүр одоо сүргээ сэлбэх, хэлтүүлэгч малаа чанаржуулах зэрэг арга хэмжээнүүдийг авч ажилладаг. Батаржих Mongolian үйлдвэрийн сайлын үнэ өсгөн өржүүлдэг. Цаашдаа үйлдвэр өсөөгөө сайжруулна гэдгийг хэлсэн юм. Хамгийн гол нь хүн бүр хичээж ажиллаж чадвал байнгын орлоготой, дээр нь найдвартай, чанартай эрүүл хүнс хэрэглэх боломж ихэ гэдгийг улсын аврах фермерч Батарж ярьж байсан юм аа. Бид тохон дотоод үйл амьдралын мэдээллээс танилцууллаа. Одоо дэлхийн технологи орнож байгаа үйл явдлын мэдээллээс танилцуулахаар эфирийн шууд студиуд уужин байр ажиллаж байна. Орон мэдүргэ уужин байра. Орон мэдүргэ. Өнөөдөр бас дэлхийн технологи орнож байгаа ямар мэдээллээс үзэгчтэй өрөх гэж байна. За үзэгчтэй юу түрүүнд дэлхийн техникийн хэмжээнд коронавирусний халдварын тохиолдлын тоо өнөөдөр яг ямар байна тийм ээ. За вакцинжуулалт ямар шатндаа явна вэ гэдгийг товчоор хөрөх гэж байна. Сар дахал болон вакцинжуулалтын олон улсын хэмжээнд нөхцөл байдлыг товчор танилцууллаа. Хөргөсүүлэн босод мэдээлэлээс үргэж байна. Дэлхийн 200 сая орчим хүнд халдварлаад байгаа коронавирусны халдвар Хятадын Ухаан хотоос үүсэлтэй гэж үздэг. Ухаан хот энхүү цар дахлын анхны голомт болж байсан ч өнгөрсөн жил гарын хугацаанд тус хотод дахин халдвар үүтгдээгүй аж амьдрал ердийн байдалд ороод байлаа. Гэвч саяхны өдрүүдэд Ухаан хотод шинэ коронавирусны дотоодод дамжсан халдварын тохиолдлууд бүртгэгдэж эхэллээ. Үүнээс үүдэн тус хотын удирдлагууд хотынхоо нийт оршин суугчид коронавирусны шинжилгээ хавруулахар шийдвэр гаргасан байна. Арамнэгийн сая хүнтэй Ухаан хотод коронавирусны дотоод дамжсан 7 халдварын тохиолдол бүртгэгдлээ. Ингэснээр жил гарын хугацаанд цар тахлаас ангид байсан Ухаан хотод дахин халдвар дарахх бодит эрсдэл нүүрлээд байна. Ухаан хотын удирдлагууд хотынхоо бүх оршин суугчийг шинжилгээнд хамруулах ажлыг удахгүй эхлүүлэхээр шийдэд байгаа маа. Ер нь сүүлийн үед Хятад улсад дотоод дамжсан халдварын тохиолдлын тоо нэмэгдэж эхлээд байна. Даваа гарагдлаа гэхэд тус улсад 61 хүнээс COVID-19-ийн халдвар илэрчээ. Өнгөрсөн 10 өдрийн дотор бүртгэгдсэн халдварын тохиолдлын тоо 300 болсон юм. Энэ удаагийн халдварын анхны голомт нь Нанжин хот байсан юм. Тус хотын онгоцны буудлын ажилчдаас шинэ коронавирус илэрч удалгүй бусад хотуудад дарахчээ. Нанжины удирдлагууд хотынхоо
9.2 сая хүнийг гурван чуда нийтээр нь шинжилгээнд хамруулж зарим хэсэгт хорио зарласан юм. За нэг жил гар хугацаанд цар тахлаас ангиж яриад байсан хятад улсад дахин халдварын тохиолдлын тоо нэмэгдэж дотоодод халдвар бүртгэгдэж байгаа мэдээллүүд гарч байна. За энд байгаа зураг бол Нанжин хотоос бусад хотуудад одоо вирус бол халдварлж байгаа дүр зургийг бол харуулсан байгаа. За тэгвэл дараагийн одоо график дээрээс ер нь бол бүгд найрамдах хятад ард улсын их газарт дотоодод амьсан халдварын тохиолдлын тоо сүүлийн үед хэрхэн нэмэгдэж байгааг бол харуулсан байгаа. Тухайлбал зарим өдөр бол одоо 61 халдварын тохиолдол дотоодод амьсан халдвар бүртгэж байгаа бол сүүлийн бас зарим өдрүүдэд 50 эдтэй юм байгаа. За ер нь бол 7-р сарын 22-ны үед бол ер нь хятадын их газарт өдөрт бол 10 гаруй халдвар бүртгэж байсан бол одоо ийхүү нэмэгдэж байгаа. Үүнээс ч үүдэн хятад улсад бол хөл хорионы одоо арга хэмжээ рүү буцсан орох юм дүр зургууд ажиллаж байна. Үүнээс ч үүдэн манай урд хөршид шинэ коронавирусны халдварыг хумих хязгаарлалт арга хэмжээг сэргээж эхлээд байна. Хятад улсад шинэ коронавирусны халдвар дахин дарахж буй нэг шалтгаан нь дельта хөвөлбөр гэж үзэж байгаа юм. Мөн дотоодын аяллалын үйлрэл эхэлж иргэдийн зорчих хөдөлгөөн эрс идэвхжсэн нь халдварын тоо өсөхөд нөлөө үзүүлсэн байх магадaltaа гэж таамаглаж байгаа юм. Америк нэгдсэн улсад нийт насан туршийн 70% нь шинэ коронавирусны эсрэг вакцины эхний тунгаа хийлгээд байгааг тус улсын албаныхан дуулгасан байна. Тус улсын ерөнхийлөгч Жозеф Байдны засгсэргаа 7-р сарын 4 гэхэд иргэдийнхээ 70% вакцин зуулсан байх зорилтыг бол тавьсан. Гэхдээ төвлөсөн хугацаанаас 1 сарын дараа энэхүү зорилтоо биелүүлж байна. Америк нэгдсэн улс нийт насанд хүрэхсдийнхээ 70% вакцинжуулалт нь хамруулах зорилготой хүрсэнтэй холбоотой ямар нэгэн ёслол баярын үйл ажиллагаа цагаан ордонд болоогүй байна. Мөн Жозеф Байдны засаг захиргаа вакцинжуулалтын шин зорилтыг олон нийтэд зарлаагүй юм. Америк нэгдсэн улсад коронавирусны дельта хувилбар хурдастай тархаж байх үеэр насанд хүрэхсдийнхээ 70% нь вакцины эхний тунгаа хийлгэсэн мэдээг дуулгалаа. Энэтхгээс гаралтай илүү хурдан халдварлагдаг дельта хувилбараас үүдэн Америк нэгдсэн улсад амны хаалтны хэрэглээний шин журам өргөдөгдөж эхэлсэн. Тус улсын ихэнх мужид вакцины 2 тунгаа хийлгэсэн иргэдч хүн хөдөлгөө ихтэй битүү орчинд нэвтрэхтэй амны хаалт зүүх хэрэгтэй гэсэн шаардлагыг тавьж эхэлсэн юм. Үүнээс гадна иргэдийг албадлагаар вакцинжуулалтанд хамруулж байна. Жозеф Байдны засаг захиргаа ийхүү нийт насанд хүрсэн иргэнийхээ 70% вакцинжуулалтанд хамруулад байгаа ч бусад илүү том зорилготой хүрч чадаагүй байна. Тухайлбал цагаан ордон 7-р сарын 4 гэхэд бүрэн вакцинжуулалтанд хамрагдсан насанд хүрэгчдийнхээ тоог 165 сая хүрэх зорилтыг тавиад байсан юм. Одоо хэрнэ энэхүү зорилт биелэн олоогүй байна. Америк нэгдсэн улсад коронавирусны халдварын тохиолдлын тоо өнгөрсөн 2-р сарын дунд үеэс хойш 6 дахин өсөд байгаа маа. Мөн өдөрт бүртгэгдэж байгаа эмнэлгийн тоо өнгөрсөн 2-7 хоногийн хугацаанд дунджаар 259-с 360-аар нэмэгджээ. Тус улс COVID-19-ийн халдвар өндөртэй орнуудын жагсаалтыг тэргүүлсээр байгаа. Америк нэгдсэн улсад нийт халдвар авсан хүний тоо 35 сая хүрээд байна. Цар тахлын шин давлгаанд өртөд байгаа Азийн орнуудын нэг бол Тайланд улс. Тус улсад хөл хорионы бүсийг өргөдгөх шийдвэр гараад байна. Өнөөдөр эхлэн Тайландын нийт 29 мужид халдварын эсэг хязгаарлалт мөрдөгдөж эхэлнэ. Тайландын засгийн газар шинэ коронавирусны халдвар өндөр байгаа Бангкок болон бусад мужуудаар хязгаарлалтын арга хэмжээг тэлж байна. Мөн одоо мөрдөгдөж байгаа арга хэмжээнүүдийг 2-7 хоногоор сунгахаар боллоо. Хязгаарлалт хорионы хүрээнд халдвар өндөртэй байгаа муж хотуудад шүний хөл хориг зарлжээ. Мөн муж хооронд зорчихыг хоригласан юм. Сүүлийн үед Тайландд өдөрт бүртгэгдэж байгаа халдварын тохиолдлын тоо 15,000-ыг давах болжээ. Тухайлбал даваа гарагт 18,000 гаруй хүнээс COVID-19 илэрсэн бол энэ өдөр 178 эндэгл бүртгэгдсэн талаар Тайландын эрүүл мэндийн албаныхан мэдээлжээ. Энэ хооронд тус улсын засгийн газар халдварын дархлалтыг саармагжуулах зорилгоор вакцинжуулалтыг төрөгсгөх бодлогыг барьж эхэлжээ. Өнгөрсөн 7 хоногоос эхлэн Бангкок хотдох олон мянган лам ховргууд вакцинжуулалтанд хамрагдах болсон юм. Иргэд шашны мөргөл ёслолд идэвхтэй оролцдог учраас лам нарыг вакцинжуулах нь чухал гэж үзэж байгаа юм.
Сонирхуулахад Азийн орнуудаас Малайз улсад мөн л халдварын тохиолдлын тос сүүлийн үед эрс нэмэгдэж байна. Тус улсад Ням гарагт 17,000 гаруй хүнээс COVID-19 илэрсэн бол халдвар өндөртэй Азийн өөр нэгэн улс болох Филиппинд даваа гарагт 8,100 гаруй халдварын тохиолдол шинээр бүртгэгджээ. Манила хотод энэ баасан гарагаас эхлэн хатуу хөл хорой зарлагдана. Орос улбааны улс Япон улсууд энхи яриа хэлэлцээгээ цаашд үргэлжлүүлнэ гэдгийг NHK агентлаг дамжуулсан байна. Дээрх хоёр орны гадаад хэргийн сайдын орлогч нар даваа гарагт утсаар ярилцаж, Москва, Токиогийн хооронд найрамдал байгуулах яриа хэлэлцээг үргэлжлүүлнэ гэсэн нэгдсэн байр суурьтай байгааг илэрхийлсэн байна. Японы гадаад хэргийн сайдын орлогч Ямата Шигой, Орос улбааны улсын гадаад хэргийн сайдын орлогч Игор Маргулов нар даваа гарагт утсаар ярилцжээ. Дээр хоёр улсын хооронд дид сайд нарын төвшний яриа уулзалт 7 сарын дараа дахин зохион байгуулагдлаа. Хоёр орны төлөөлөгчид гацаанд ороод байгаа найрамдал байгуулах яриа хэлэлцээг цааш үргэлжлүүлэх асуудал дээр санал нэг байгааг илэрхийлжээ. Энэхүү энхийн хэлэлцээг байгуулах ажлын чухал хэсэг нь Москва, Токиогийн хоорондох газар нутгийн маргаа юм. Өдгөө Орос улбааны улсын хяналтанд байдаг дөрвөн арлыг Япон улс өөрийн газар нутгийн нэг хэсэг гэж үзсээр ирсэн. Япон улс дээрх арлуудыг зөвлөл холбоот улс дэлхийн 2-р дайны дараагаар хууль бусаар эзэмшилтэн авсан гэж үздэг юм. Ямада болон Моргулов нар энэхүү газар нутгийн маргаантай асуудлаар харилцсан хүлээн зөвшөөрөх үйлс шийдэл гаргалгааг өргөжлүүлэн хайхаар санал нэгдлээ. Мөн дээрх арлууд дээр эдийн засгийн үр өгөөжтэй хамтарсан хөтөлбөрийг хэрэгжүүлэх боломжийг эрэлхийлэхэр болсон байна. Өнгөрсөн сарын сүүлээр Орос улбааны улсын ерөнхий сайд Михаил Мишустин дээрх маргаантай арлуудын нэгдэр зочилсон. Энэ талаарч хоёр дид сайд нар санал солилцжээ. Япон улс Оросын засгийн газрын тэргүүний энэ үйлдэлийг хүлээн зөвшөөрөмгүй гэж тодорхойлоод албан ёсны тайлбарыг шаардсан байна. Оросын ерөнхий сайд дээрх дөрвөн арал дээр татваргүй бүсийг байгуулах саналийг гаргаад байгаа мэдээлэл гарчээ. Бүгд найрамдах хятад ард улсын зарим бүс нутгаар өнгөрсөн сар тах хэмжээний усрахаг бороо орж үер усны гамшиг тохиолсон. Хэннаан мужидл гэхэд 300 гаруй хүн үер тосолдож хамирсэтсэн байна. Хятадын төвийн Хэннаан мужийн албаныхан даваа гарагт үер усны гамшигтай холбоотой шинэ мэдээллийг өглөө. Тус мужид өнгөрсөн сарын сүүлээр болсон үер усны гамшигын үеэр амиалтсан хүний тоо 302 болоод байгаа төдийгүй 50 хүн одоо хүртэл орс сургагүй байгааг дуулглаа. Өнгөрсөн 7-р сарын дунд үеэс эхлэн Хятадын Хэннаан мужид өмнөх жилүүдэд ажиглагдж байгаагүй усрахаг ширүүн бороо оржээ. Үерийн улмаас хөрсний гулгалт бий болж байшин барилгууд нурж гимтсэн юм. Хэннаан мужийн албаныхан энэ гамшигт үзэгдэл 14 сая гаруй хүний амьдралд ямар нэгэн байдлаар сөрөг нөлөөг үзүүлж 17 тэрбум гаруй Америк долларын эдийн засгийн хохирлыг учруулсан гэдгийг дуулглаа. Тус мужийн зарим хотод метроны түнелүүд усан давтсан билээ. Энэ өдөр олон улсын анхаарлын төвд байгаа зарим мэдээлэлээс хүргэлээ. Баярлалаа Ожин Баяра. Одоо үзэгч та бүхэнд спортын үйл амьдралын мэдээлэлээс бачаргал танилцуулна. Орой мэндэргээ бачаалаа. Орой мэндэргээ. Чөлөөт үхэн 2021 оны залуучуудын дэлхийн аварга шалгаруулах тэмцээн Оросын холбооны улсад болно. Энэ тэмцээнд эх орно төлөөлөн оролцохоор бэлтгэж байгаа тамирчдынхаа бэлтгэл сургалтын талаар өнөөдөр сурвалжиллаа. Бүхэн чөлөөт оролцооны 2021 оны залуучуудын дэлхийн аваргын тэмцээн энэ сарын 16-наас 20-ны өдрүүдэд Оросын улбааны улсын Уфа хотод болно. Уфа 2021 чөлөөтхийн залуучуудын дэлхийн аваргын тэмцээнд Монгол улсаас эрэгтэйчүүдээс 10, эмэгтэйчүүдээс 10 нийтдээ 20 тамирчин буюу бүтэн багаар оролцохоор бэлтгэж байна. Тэмцээнд оролцох багийн бүрэлдэхүүнийг 2019 онд уусан чөлөөтхийн залуучуудын улсын аварга шалгаруулах тэмцээнд төрүүлсэн болон мөнгөн медаль хүртсэн тамирчдаас бүрдүүлжээ. Энэ цар дахлын үед бол бэлтгэл сургалт хийхэд маш хүндрэлтэй байлаа. Гэхдээ бас өөрсдийн клубүүдийн одоо нийлж одоо баг багаараа одоо хамтарсан бэлтгэлийг бол аль нэг клуб дээр нь хийж байгаа. Одоо өнөөдөр бол одоо барилдааны бэлтгэл хийхэд ЭМЖ клуб дээр ирсэн байна. За мөн одоо эмэгтэй баг маань бас асуумайгүй бат энд нэг одоо тарцсан байгаа. Энэ өчнөө улмаас одоо нэгдсэн цугдралт бол бид нар авч чадахгүй байгаа. Гэхдээ ямар ч хэлсэн 2-3 клубүүд нийлж байгаад бол барилдааны бэлтгэлүүдийг бол ингээ хийгээ байж байна. Чөлөөт үхэн залуучуудын дэлхийн аваргын тэмцээн 1969 оноос эхлэн явагдаж ирсэн боломжлалтай. 2021 оны чөлөөт үхэн залуучуудын дэлхийн аваргын тэмцээнд оролцох Монгол улсын баг тамирчид 8-р сарын 10-нд Оросын албаны улсыг зорино.
Бидний үлдсэн спортын мэдээ үгээр өндөрлөж байна. Мегмон гаргийн спортын мэдээ сарвуулцгаа танилцууллаа. Баярлалаа, баярлалаа. Одоо үзэгч та бүхэнд ойрын өдрүүдийн цагаагарын мэдээг цагаагарын хөтлөгч шатхан баяр хүргэнэ. Орой мэнд үзэгчдээ 8-р сарын 3-наас 4-ний өдрийн цагаагарын мэдээллийг танилцуулъя. За өнөөдөр гаштай үүлний масны хувьд бол нутгийн зүүн хагастай үүлэрхэг байж, бусад нутгаараа багавтар үүлтэй байна. Урд тундасны хувьд шөндөө төвийн аймагуд нутгийн зүүн хэсэг, замын зүүн аймагуудын ихэх нутгаар, маргааш өдөртөө төв болоод говийн аймагуд нутгийн зүүн хэсэг, зүүн аймагуудын ихэх нутгаар бороо болон дууцахалгаантай аадар бороо орно. За энэхэд бол нутгийн зүүн хагас орчмоор бороо болон дууцахалгаантай аадар бороо орно гэж ойлгож болохоор байна. За салны чиглэлийн хувьд бол нутгийн зүүн хагастаа баруун хойд зүгээс бус нутагт баруун өмнөөс секундэд 6-аас 11 метр хүрч салхилах хэдий ч за нутгийн зүүн хагастаа салхи бол түр зуур ширүүлсэн гэсэн юм төлөвтэй байгаа. За агарын температурын хувьд бол Монгол Алтай, Уулархаг нутаг болон Завхан голын их хүрэн бэлчээр тэрэлж хол орчинд шөндөө 3-аас 8 өдөртөө 17-аас 22 хэм дулаан. Гоёмс нутгийн өмд болон зүүн хэсэг Дор Нутгийн тал нутаг орчинд шөндөө 15-аас 20 өдөртөө 26-аас 31 хэм дулаан. Бус нутагт шөндөө 9-аас 14 өдөртөө 21-аас 26 хэм дулаан махна. За агарын температурыг өмнөх өдрөртэй харьцуулахад өдөртөө 3 хэмээр дулаарсан ийм үзүүлэлттэй байна. Одоо үзэгч та бүхэн дэлгэцнээс нийт нутгийн цагаагаар мэдээллийг хүлээн авч үзнэ үү. Үлгэж шөндөө 12 өдөртөө 27 хэм дулаан. Улаан гом шөндөө 13 өдөртөө 28 хэм дулаан. Ховдод шөндөө 13 өдөртөө 28 хэм дулаан. Алтайд шөндөө 8 өдөртөө 23 хэм дулаан. Улаас дээр шөндөө 9 өдөртөө 25 хэм дулаан. Тосон цэнгэл шөндөө 7 өдөртөө 24 хэм дулаан. Баян хонгор шөндөө 9 өдөртөө 23 хэм дулаан. Мөрөн шөндөө 10 өдөртөө 25 хэм дулаан. Хатгал шөндөө 6 өдөртөө 21 хэм дулаан. Цэцэрлэг шөндөө 7 өдөртөө 21 хэм дулаан. Хар хорин шөндөө 10 өдөртөө 22 хэм дулаан. Арвай хэрт шөндөө 9 өдөртөө 20 хэм дулаан. Булган шөндөө 10 өдөртөө 23 хэм дулаан. Дарханд шөндөө 13 өдөртөө 23 хэм дулаан. Эрдэнтед шөндөө 9 өдөртөө 22 хэм дулаан. Чорт шөндөө 13 өдөртөө 23 хэм дулаан. Цүхбаатар шөндөө 14 өдөртөө 24 хэм дулаан. Зүүн хараад шөндөө 13 өдөртөө 24 хэм дулаан. Зуун модод шөндөө 10 өдөртөө 18 хэм дулаан. Баг нурд шөндөө 10 өдөртөө 19 хэм дулаан. Чингис шөндөө 12 өдөртөө 23 хэм дулаан. Баруун уртад шөндөө 15 өдөртөө 24 хэм дулаан. Чай басан шөндөө 15 өдөртөө 22 хэм дулаан. Мандалговд шөндөө 11 өдөртөө 22 хэм дулаан. Далан залгадад шөндөө 12 өдөртөө 23 хэм дулаан. Хам богдод шөндөө 15 өдөртөө 26 хэм дулаан. Сайн шандад шөндөө 16 өдөртөө 27 хэм дулаан. Улаанбаатар хотод шөндөө 11 өдөртөө 20 хэм дулаан. Өрөвчлөлөн Улаанбаатар хотын 5-ны цагаан төлөв байдалд анхаарлаа хандуулна. 5 гарагт шөндөө бага зэргийн бороо орж 11 хэм дулаан өдөртөө үлшиж 20 хэм дулаан. Харин Пүрэв болон Баасан гарагт шөндөө үүл багсаж 10-аас 13 хэм дулаан өдөртөө үлшиж 24-аас 28 хэм дулаан бахвал за энэ 7 өдрийн сүүлч Бям болон Ням гарагт шүн болон өдөртөө дууцахалгаантай бага зэргийн аадар бороо орж шөндөө 13-аас 15 хэм дулаан өдөртөө 23-аас 24 хэм дулаан бахна. Өдөрт та бүхэнд өнөө шин болоод маргааш өдрийн цагаар мэдээллийг дамжуулан хүргэлээ. Бид тахын цагийн хурд мэдээллийн хөтөлбөрийн өдрийн дугаарыг хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Та бүхний маргааш ажилд амжилт хүсье. Баярлалаа.